Үнийгээ багшны дэвтэр авах байгаа учраас
юм цаасыг ашигласан байх тийм үү? За, түрүүний энэ бүснийхтэй нэг бүснийхтэй хэдүүлээ энэ дэвтэр дээр шилжүүлэе. Яаж шилжүүлэх вэ гэхээр за, бидний энэ өвлийн үйлрэл манд хэдүүг сонцмаа. Тэгвэл бид нар түрүүнд энэ бүснийхтэй ингээд босоо байрлал байрлуулсан чинь нэрс нь хаана байлаа? Аараа байсан учраас багш нь хэвтээ дэглэгийн дагуу нэрсийг доод талд нь ятнаа. Байрлуулсан нь тийм үү бичгэн нэ тээ. Чиний хүүхдүүд ээ. За, энэ илэрхийлээ байгаа энэ зүйлийг маань ингээд энэ 12 болж ийн хүүхдүүд ээ. Болсноо. Тавтараа 12. За, намар нь хэдий? 10. 10.
Form diagram нь ингэж үүсдэг юм байна. За тэгвэл хэдүүлээ энэ дээр ярилцъя. За, өвлийн удирдлыг сонссон хүмүүс нь намрын удирдлыг сонссон хүмүүстэй хідээр цөөн байна вэ? За, за хариулаа хүмүүс ээ. Ингээд аа өвлийн удирдлыг сонссон хүмүүс нь намрын удирдлыг сонссон хүмүүстэй хідээр цөөн байна. Өвлийн удирдлыг сонссон хүмүүс нь намрын удирдлыг сонссон хүмүүстэй хідээр цөөн байна. 7. За, шууд ээ 7-оор. За, хаврын удирдлыг сонссон хүмүүс нь зуны удирдлыг сонссон хүмүүстэй хідээр цөөн байна. 8. Тэгэхээр тооцлоо тийм үү? За тэгвэл энэ диаграмыг байгуулахад энэ диаграм хэдэн хүүхд оролцсон байна вэ? За бүгдээ тэтгэл дээрээ бодъё. Нийт хүүхдийн тоог олсон нь шүү дээ тийм ээ? За тэтгэл дээрээ бодчих.
Телеграм байгууллагатай багш нь юу анхаарах гэсэн бэ? Хамгийн гол нь сонгодог ижил зан зөвлөж байх үү гэдэг. Телеграмда бид нэг зав юу хүстэй вэ? Нин хүстэй тийм. За бүгдээ юугаа тавьчих? Бүгдээ тавьчих, хандаа тавьчих хүмүүс үү? За одоо бүгдээ цэжэл бодё шүү дээ. Шага сонгоод сонгоно шууд бодё шүү. За энэ хоёр хүснэгт маань нийт хэдэн хүн оролцсон бэ? 47. 47. За хоёр ангийн хаврын үдрэл өдрөл дуртай хүмүүсийн та хэд вэ? 10. Хаврын үдрэл 8 дээр хэдийг нэмэх вэ? 4. 12. За тэгвэл намрын үдрэлийнхэн нийт хүмүүсийн та хэд вэ? 15. За тэгвэл намар 102-ийн энэ анги 3-ын ангийн намар 100 үдрэлийг сонгосон хүмүүс хэд вэ? 10. 10 тийм үү? За бид нэр гихмичлийн ингээс 4 болон тооцоолыг хийх болох нь тийм үү? За одоо тэгвэл энэ бидний одоо дан диаграм дан босоо диаграм байгуулсан юм бол одоо үүнийг өөрөөр яаж болох вэ? Хэвтээгээр байж болох нь тийм үү? За тэгвэл та дэвтэр дээрээ хэвтээ босоо дэвтэр хэвтээ дэвтэр зураг Басаа тэнхээ, эхтээ тэнхээ бараарай. Басаа, хэвтээ. Зүгээр ингээд тэнхээ эхтээ зурч хүгдүү дээ. За, ингээд зурцнаа. За, үүн дээрээ. Одоо энэ хэдүүлээ энэ баан диаграммаар байгуулсан бол одоо дан хэдэн диаграммыг энэ мэдээллийг хацаад байгуулъя. За яаж байгуулах вэ? Одоо нэгсэн хаана явах хүмүүс үү? Үлгэрийн нэгсэн хаана явах хүмүүс та? Хэвтээ байвал үүнийг яах вэ бид нэр? Энэ босоо дан диаграммаа хаашаа эргүүлэх вэ?
хажуудш эргүүлчих бол энэ удирдлагын нэрс маань хамаахгүй. Босоо буюу босоо тэмдэг дээр хэлчих тийм үү? Тоо маань харин юу дээр вэ? Хэвлэл тэмдэг дээр хэлэх тийм. За. За, тэмдэг дээр зураалаа өгдөө тийм. Тэмцүүдээ зурч. Тэгээд ирэх юм байна тийм үү?
За. За. Бидээ залгаа нэг эргээ санаа. Юу вэ хүмүүдээ залгаа маань? Өөртгөө. Аман дээр намаа. Үстэ. Тау. Тийм бүгд бид юм бид нар хамгийн ихдээ яасан бэ? Дуртай өөрсдөөсөө ийшээ яасаа. Үсвэрдэн байр яасаа. Энэ маань өөрөө өгөгдлөө цуглуулаад хатаалт нь яасан бэ? Тау бичихгүй юу энийг? Өгөгдлөө бүрдсэн. За өгөгдлөө бүрдсэн. Багны диаграм байгуулсан уу хүмүүдээ? Байгуулсан. Багны диаграма байгуулчлаа. За тэгээд дүрслээр бид нэр унших чадах уу? Жишээлбэл уншихтаа юу гэсэн үг вэ? Яаж унших вэ? Өглөө 3 өгөгдөл сонгосон байх тийм үү? За хаврын 4. За. Багны диаграмын хамгийн одоо ашигтай хамгийн зөв нь болохоор хамгийн яг оновчтой нь болохоор ингээ харахад аль үйлдэл нь хамгийн их хүүхэд сонсон шууд харагдаж байна уу? Харагдаж байна. Харагдаж байгаа байхгүй. Тэгэхээр энэ маань өөрөө багны диаграм нь бид нэр хамгийн тооцоолт хийхэд хамгийн боломжтой хөлбөр. Боломжтой юу гэдэг? Боломжтой. За, өнөөдрийн хичээлийг багш нь хүүхдүүдэд 3 цагаараа ингээ хуваалсан маа. За, энэс харуул. Ингээд харуул аль салбарын сурчснаа илүү олсон байна. Хоёрдугаар салбарын хүүхдүүд илүү энэ хичээлд идэвхтэй оролцсон байна тийм үү? За тэгвэл өнөөдрийн хичээл идэвхтэй оролцсон хоёрдугаар салбараа бүгдээрээ баяр хүргэе. Шинэ хүүхдүүдийн самбар дээр ширээн дээр битсэн байгаа. Юу гэж янь хүүхдүүд ээ?